Сахиусан тэнгэрийн хот хэмээн нэрлэгддэг үзэсгэлэнт Калифорний Лос Анжелес хотод Америкийн монголчуудын Ахмадын аварга шалгаруулах сагсан бөмбөгийн 6 дугаар тэмцээн 4-р сарын 8, 9-ний өдрүүдэд зохион байгуулагдлаа. Хамгийн олон баг оролцогч спортын мастерууд оролцож байгаагаараа энэ удаагийн тэмцээн онцлог байлаа. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Америкийн монголчуудын Ахмадын аварга шалгаруулах 6 дугаар тэмцээн энэхүү Домогт Лейкерсийн үлгийн нутаг Лос Анжелес хотноо 2 өдрийн турш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөсөн.